юу там бэ? Энийн схем нь битүүчтэй. Схем үү? Тэгээд нэг төч юм яа. Үгүй шүү дээ. За, зүрүүл байна да. Энэ хөдлөж юм уу? Энийгээ жоохон дали шаацсан байна да. Тий. Заа, за тэгээ шааш. Түл энийгээ засах юм бол.
Альми, ELP. Fap. Энэ галынхан бат. Yeah, I'm going to go.